арчлыг үлгэршээ болж байгаа орнууд харуулад байна. Тэгэхээр Монгол улс бид яг ийм том сорилттой тулгараад байна. Тэгэхээр Монгол улсын төр ялангуяа арчилсан анхны сонгуулиар бий болсон парламент ёс 25 жилийнхаа хойд дээр авдгал албан тушаалын гэмтрийг өршөөх хууль гаргасан нь Монголын төр олон түмний итгэлийг сулруулсан улс төрийн намуудын нэр хүндийг, парламентын нэр хүндийг ард түмний дотор алдагдуулсан ийм үйл явц болсон. Үүнийг өнөөдөр бид засахаа сууж байна. Үнэхээр бидний энэ хөгжлийн явцад нийгэмд шудраг осны тэр хүсэлмжлээд байгаа тэр шудраг байдлыг юулгаж чадсан уу гэж чадаагүй л байгаа. Ялангуяа баялаг хуваарлт дээр энэ уул урхаад агсан, энэ эдийн засгийн олон төсөл хөтөлбөрийг дагсан, энэ зээл тусламжийг дагсан асар их хөрөнгө мөнгийг үр ашиггүй төрөүний тэмүүжингийн тодорхойлсон 5 багт зүйл албан тушаалтнуудын гараар урссан. Тэнтэй холбоотойгоор өнөөдрийн эдийн засгийн нөхцөл хүндэрж байгаа бүгд мэдчихэж байгаа. Тийм болохоор авдралтай хэрвээ их урал парламент толгоо гудаанч хүлээж авах юм бол Монгол улсад парламент ёс нуран унах. Өнөөдөр бий болсон 25 жилийн түүхэнд бий болсон Монголын төр систем задрана. Хууль хичнээн байгуулалт итгэх итгэл алдарна. Боёо бид парламент ёсороо золиос хийж болцошгүй. Энийг сүүлийн үед гарч байгаа олон нийтэд авч байгаа судалгаа тодорхой харуулж байгаа. Энэ сууж байгаа улс төрийн бүх намуудын рейтинг ард түмнийхээ дийлэнх болгон сандлыг авч чадахгүй туулын багыг төлөх баг хувийг төлөөлдөг болсон. Эндээ би дүгнэлт хийх ёстой. Тэмхэр авилгал албан тушаалтай холбоотой асуудал дээр татуу улс төрийн тэмцэл хийх ёстой. Нөгөө тал дээр авилтаа тэмцэх газар маань гишүүдийн ярьж байгаатай санал нийлж байгаа зүйл бий. Гэмт хэргийг улс төрийн захиалгаар сэтэлж гаргаж ирдэг. Орон нутгаас ирсэн өргөдөл хомдлыг дарддаг, наймаалцдаг. Авилтаа тэмцэх газар маань өөрөөсөө авилгал авдаг байж болзошгүй юм нөхцөл байдлууд үүсэж байгааг хэлэхэд зүйтэй. Бид хуулиа янзалчихад дараа нь эдгээр байгууллагуудын хууль хяналтын байгууллагуудын асуудлыг тусна ярих ёстой. Тэрнээс хин нэгэн хувь хүнтэй холбоотойгоор бүхлэдэн байгуулгын энэ түүхэн үүргүүдийг үгүйсгэж болохгүй. Үнэхээр алдаа хийж байгаа улсууд байгаа бол тэр улсуудын асуудлыг тусдан хилцээд алтуй гишүүний гаргаад байгаа тэр хаалттай гормоор хилцээд хөндлөнгийн шаардлагатай хөндлөнгийн хууль зүйн өндөр мэрэгжлийн шинжээчдийг оролцуулж агаад энийгээ бид нэг шийдэж явах ёстой. Нэг талдаа улсын хурлын авилгаас ангид гэдгээ хүсэл эрмэл цэмцэх хүсэл эрмэлтэй байдгаад ард түмдөө нотлоод нөгөө талдаа хууль хүчний байгууллагуудаа бас нэг цэвэрлэх ёстой. Ингэж би цаашаа яв. Тэгвэл Монголын төр, Монголын парламент ч бас мэ алдагдаж магадгүй гэж ойлгож байна. Нөгөө талаар баян сэлэг гишүүн та хүнлүү ингэж их хурлын эндрэг ашиглаж дайр зохистой. Зохистой бус аашилж байна шүү. Туулын зохистой бус. Туулын зохистой бус дахиад хэлье. Би нөхрөсгөр зөвлөж байна. Энэ бол маш байж болохгүй бүдүүлэг аа. Хэрвээ шаардлагад шалгадаг хууль нэлтийн байгууллагууд асуудлаа тавих ёстой. Энэ талаар бид мэдээлэл авах хэрэгтэй. Авсан, сонссон. Энийг та бид ярьж болохгүй.